За байгаль орчныг хамгаалах одоо хуульд энэ өөрчлөлт оруулж ирж байгаа гэдгийг бол бас талархуу шүү дээ. Ялангуяа нэгдийн мэд хэрхийг хангах тал дээр бол одоо чиг үүргүхий одоо байгууллагуудыг бол үргэжүүлж байгаа нь одоо бас сайн хэрэгэ гэж ингэж бодож байгаа. Гэхдээ иргэдийнхээ бас оролцоог бид нар бас харах хэрэгтэй бас оролцоо мөн дээрэс нь одоо энэ хяналтыг бас сайжруулах тал дээр энэ хуулинд бас төрөвт өөрчлөлтүүдийг хийх нь зүйтэй гэж харж байгаа. Тэгээд гишүүд маань бас ярьж байна. Ялангуяа энэ хямглан гишүүн яриад байгаа тэр бид нар хамгийн гол нь энэ бодлого гэдэг зүйлээ одоо зөв гаргаж ийж энэ одоо хуулийн хэрэгжилт тэрсмээ одоо энэ хуулийн одоо хэрэгцээг бол хангахад одоо чиглэлэн гэж ингэж ярьжгааг бол бас зөв зөвтэй гэж ойлгоод байгаа. За дээр нь би бас энэ говийн нөхцлүүд хамгийн их одоо асуудал дагуулсан. Ялангуяа энэ байгаль орчны чиглэлээр бол хамгийн их асуудал дагуулж байгаа бүс нутгаа гэдэг дээр байгаль орчны ямыг удаа дараа анхаарч ажиллаж байгаа гэдэг юм өсөлтүүдийг ирүүлжээсэн. Агаарын бохирдол байна. Хөрсний доройтол байна. За энэ нүүрс тээвэрлэлт байна. Тусгай хамгаалалттай газруудыг одоо бас дахиж нэмж авах хэрэгтэй шаардлагатай юмд байж байгаа. Урааны асуудал байна. Усны хомсдол гэдэг ерөөсөө говьд юм хүндрэлгүй сэдв алгаа. Та бүхэн сая одоо бас дундгов говьсүмбэр аймагуудаар очиж ажилласан байна лээ. Ер нь бол одоо бас ойжуулах тэр одоо мод бот тарих энэ төргээд энэ одоо асуудлууд мөн мөн. Гэхдээ хамгийн гол онцлог нь одоо юу вэ гэхээр говийн нөхцөлд энэ мод ус ботыг тарихаас гадна усжуулалтыг хийх нь чухал байгаа юм аа. Усгүйгээр мод ургана гэж байхгүй. Энд дэр та бүхэн бас нэг жоохон анхаарлаа хандуулад ажиллаач гэж би бас ингэж удаа дараа нөхцөлүүдийг тавьж байгаа. Дээр нь говь руу одоо аялал жуулчлалыг одоо төлхөө оруулнаа. Аялал жуулчлалын бүс нутгийг одоо бас онцгойлон анхаарч хөгжүүлнэ гэж та бүхэн бас одоо хилцүүлгийн юмуудыг хийгээд ингэж ажилласан байлээ. Гэхдээ бид нар одоо очиод энэ олон аялал жуулчлалын одоо бүс нутагт байх тэр үзүүлж харуулах зүйлүүдэд бид нар орчин нөхцөлийг дэмжлүүлэхгүйгээр сайжруулахгүйгээр энэ уул усаа хамгаалж хадгалахгүйгээр өв соёлыг тэнд одоо бас байгаа гэдэг энэ зүйлүүдийг бид нар бас тусгай хамгаалалтанд авч ингэж хөгжүүлэхгүйгээр аялал жуулчлалыг тийш нь татна гэж бол байхгүй. Та бүхэн бас энэ дээр бас анхаарч ажилласаа гэдэг юм өсөлтүүдийг бас удаа дараа тавьж ясаа. Энэ дээр шин сайд бас одоо бодлого гаргаад ингэж ажилласаа гэж ингэж бодож байгаа юм аа. Дээр нь одоо иргэд мэдэх хэрэгээ ингээд хангуулад ажиллаж болно. Гэхдээ бид нар иргэдийн оролцоог чухалчлахын зүг байгаа юм аа. Говийн бүс нутагт одоо ажиллаж байгаа малчид амьдарч байгаа ард иргэд гэдэг бол өөрөө байгаль хамгаалагчд байж идэх бүр. За хилийн бүст ажиллаж байгаа энэ ард иргэд гэдэг бол өөрөө бас одоо хилчид байж идэх. Ийм учраас энэ иргэдийнхээ энэ оролцоог чухалчлах гэдэг зүйл дээр байгаль орчны юм анхаарч ялангуяа тэднийг одоо бас ажиллах нөхцөл байдлыг бас дэмжлүүлэх. За мөн одоо юу гэдгийг үнэмлэх гэдэг юм уу одоо ямар нэгэн байдлаар тэднийг одоо тийм баталгаажуулах тал дээр нь одоо бас анхаарч ажиллах бас зүйтэй юм болов гэсэн ийм бодол байдаг юм аа. За манай байгаль орчны яам дээр байдаг энэ EIC гэдэг одоо мэдээллийн нэгдсэн сан байдаг тийм ээ. Энэ сан яагаад одоо ерөөсөө сүүлийн үед ингээд одоо баяжигдахгүй байгаад байгаа юм бэ? Аль хуучны одоо мэдээлэлээр л байгаад байгаа. Ороод харахад ерөөсөө л нөгөө байжд байдаг хідэн одоо агуулгатай юмуд нэгэд байж байгаа. Мэдээ мэдээлэлээр хангах тал дээр бол энэ одоо ялангуяа одоо мэдээллийн санг хэрэгжүүлэх тал дээр бас ажиллах хэрэгтэй болов гэж ингэж бас боддгоо. Та бүхэн энэ дээр бас анхаарч ажиллаач яа гэж ингэж энэ үгийг хэлье гэж утсан юм. За дээр нь энэ үндсэн албан чадгажуулах тал дээр тавх маань бас анхаарч ажиллаач. Ялангуяа одоо энэ байгаль одоо хамгаалагчид маань үндсэндээ бол гар хоосон хөл нүцгэн л одоо ингэж энэ байгалыг хамгаална гэл ингэж нэг тийм сэтгэлтэй нэг л ийм усуд ажиллаад байдаг. Үндсэндээ одоо тэдэнд морь малны ч одоо бэрхшээл байж л байна. Хэдэн зуун одоо километр үргэлжлэж байгаа нэрэм талд чинь одоо ганц мотоциклтэй хүн яваад энэ хаа өрх вэ? Тэр энэ дээр бас байгаль орчны яам ялангуяа шин сайд одоо бодлогын хэмжээнд бас жоохон анхаарч ажиллахгүй бол үндсэндээ манай байгаль хамгаалагчдын маань одоо ажиллах амьдрахын орчин нөхцөл бол одоо үнэхээр хүнд байгаа шүү дээ. Одоо хичнээн өдөр хичнээн жил одоо надаас одоо биднээс одоо гişүүдээсээ л одоо өсөлт тавьдаг л да ер нь бидэнд нэг пурган хэрэгтэй байна нэг жоохон барта туулчих унаа машин хэрэгтэй байна одоо ганц мотоциклтэй бид одоо хаа өрхөө гэдэг ингээд олон өсөлтүүдийг олон жил тавьж байгаа. Тэгээд энэ асуултуудыг шийдэд өгчихгүй бол эдгээр одоо юугаараа байгаль орчныг хамгаалаад ингээ явах юм бэ? Тэгэхээр энэ үндсэн албаа чадахжуулах ялангуяа тоногт хөрөмжөөр хангах тал дээр байгаль орчны юм одоо ер нь жоохон анхаарч ажиллах хэрэгтэй байгаа шүү гэдгийг хэлчихье гэж ингэж байна. За мөнх төгшөө хөллөө. За Домбын батлууд төгшөө.